Тэгсэн болохоор ч л ирлээ л тэр нь. Тэг бас ардаас жоо ажилтаа гэлс яриад за эцсийн шийдвэрээ гаргаал за тэгье тэгье үгүй бол үгүй гэдгээ ярьж тохироол явчмаар л юм л та. Аа. За бич энэ утсаар ярьдаг. Дүрлэж чаар. Бано. Хөөе. Би чам зүгээр мөнгө өгсөн юм аа. Би чамд яаж өгсөн яг тэрэн шиг авчиж чадна штэ чи одоо ямар сонир хүний итгэл даадгүй. Хөө? Бано. Хөөе. Наад нэг юм чи хаана яваад байгаа юм? Хэ? Наадах битгий над руу байн байн залгуулад байда. Наад маа чи угаасаа мөнгө төгрөгөө өгч чадахгүй юм байна хөөе. Тэр зарж үрж болдог юу гэдэг тэр болгоны зараа тэгээд тэр миний мөнгийг олоод ир. Энэгээл ямар хүнтэй уулзсан юм бэ гэж чинь тий. Учир л яа юу болоо яваад байгаа юм бол Тий. Тоглоод мөнгө алдсан юм болоо тий. За уучлаарай. Би бас нэг ганц нэг амтанд мөнгө төгрөг зээлдэг ухаантай байхгүй юу? Тэр нэг мөнгө авчиад надад өгөхгүй байгаа. Тий. За тэгээд ер нь яах юм? Яа одоо шууд эрүүмүүсээ да хүчийг нэлцгэнэ яа тийм тий. Ха? Гэс гэс яриад яриад явчих. Яахаар. Чи би чамайг ер нь нэг харж байгаагүй юм бах юм. Өөрийг нэг сайхан танилцуулчих. Хоёлоос танилцсан эсэ. Тухтаа сайхан танилцчих л та. Аа. Гөө надад ч маа нэг найз байгаа л гэсэн яг түүнээс иш бол чаав маавагч гэж нэг хэлээгүй л дээ. Өөрийг нэг танилцуулчих. Чи чи юу л нэг охтыг хүсэмж залуу малуу гэсэн нэг юм дотор орцсон яваад л үгүй л бай. Ха. Банк штэ. Бай бай нэг юмд орцсон яваад исэн те. Чи ингээ янз бүрийн ажлын уулзалт муулзалт тэгээд өөрийгөө танилцуултаа гэдэг юм хамгийн сүүлд хизээ болсон би чи ер нь санддаг уу? Би юм юу санахгүй байна. Жүжигчин гэсэн үү? Аа, өөрхөн залуу шүү дээ. Өөрийгөө танилцуултаа.